Яг чамайг буй болж байгаа чиний хорин насан дээр альваа сайн муу юмыг цэгнэж харж чадах чадвар суучсан. Одоо ямар нэгэн мэрэгдэл эзэмсэн бол тэрний эцэст нь хүртэл явах ёстой. Бүтээж чадах тийм мэрэгчдийг эзэмш. Энэ хамгийн чухал. Манай залуучууд бол их одоо оюун ухааны маш их чадамжтай ийм одоо хүмүүс эрчтэй, хүчтэй, зоригтой ийм нас юм шиг байна.